мэндийг дэвшүүлээ. Амраа амгалангийн айлтгаж байна. За авган балдан цорчийн дөрөв тогтсон тааллын хүрээнд энэ үнэмсэхүй болоод энэ янгуу хүнэн гэсэн энэ хоёр үдийн асуудлыг авч үзэж тайлбарласан юм зохиол байдаг. За тэгэхээр энэ зохиолдоо энэ авган балдан авч цоржуул энэ дөрвөн зүйл шалгадаг мэдлийн дотроос танин мэдхүйн дээд шат болсон энэ йогийн элт мэдл тэгээд энэ йогийн элт мэдлийн оногдхууны талаар бол их сурвалжуудад тулгуурлаад нэгэн сэдвийн хүрээнд үндэслэлгээ нотлохооны арга зүй баримтлан хэрхэн шинжилснийг бол би энэ элтгэлдээ тодруулж гарахыг ингэж оролдсон байгаамаа. За тэгэхээр энэ йогийн элт мэдл болоод энэ йогийн элт мэдлийн оногдхууны асуудлыг энэ цохолдох хоёр зүйл ийм дагслын хүрээнд бий бол ингэж авч үзэж тайлбарлахыг бол оролдоно. Гэхдээ энэ дагсал нь бол нэлээд хэмжээний хувьд бол бас нэлээд их учраас бүтнээр нь бол энд харагдахгүй холбогдох хэсгүүд нь ингээд дэлгэцэн дээр гараад явна. Ингээд тайлбарлаад явах юм шүү гэж хэл. За тэгэхээр энэ дагслын утгыг шинжлэхийн өмнө бол энэ суур зарим нэг ойлголтуудын утга тайллыг бол ингэж хэлхэн зүйтэй юм а гэж ингэж бодож байна. За энд бол хамгийн түрүүнд энэ йогийн элт мэдл гэж юу юм бэ гэдэг талаар энэ товчхон бөгөөд энэ тодорхой юм тайлбарыг бол хэлгээ гэж ингэж бодож байна. За та бүхэн энэ буддийн философт энэ йогийн элт мэдлийг хэлхэн хэрхэн тайлбарладаг талаар тэндээс бол харж байгаа бах. За энд бол нэг талаасаа бол энэ амьрлан ахуй гэсэн ийм ойлголт байна. За энэ амьрлан ахуй гэдэг бол юм үзэгдэлд болохоор алгасангуй болсон буюу тий өөрөөр хэлэх юм бол юм үзэгдэлд энэ шунах сэтгэлийг бол амьрлуулах ингэснээр бол хүрэх юм сэтгэлийн төлөв байдлыг бол энэ амьрлан ахуй гэж ингэж хэлж байгаа. За нөгөө талаар энэ үлэмж үцхүү гэсэн бас нэг юм ойлголт байна. За энэ болохоор юм үзэгдлийн уг чанар болох энэ хоосон чанарыг үндэслэсэн юм эпистемологийн юм ойлголт байна. За энэ самади гэдэг нь болохоор энэ амьрлан ахуй үлэмж үцхүүг хослон барилдуулсан юм дэслэл гэсэн ийм дүр зураг бол энэ йогийн элт мэдл гэсэн энэ буддийн философтх энэ тодорхойлолтоос бол ингэж харагдаж байна гэж та бүгэндээс бол харж байгаа бах. За ингэхээр бол энэ юу гэсэн үг вэ гэвэл амьрлах сэтгэлийн төлөв байдлыг төлөвшүүлэгч чадварт суралцаад за мөн хоосон чанарыг оных бэлэг оюуныг төвлөрдүүлснээ үр дүнд аливаа зүйлтэй шууд харьцаж түүнийг тодорхой байдлаар хоёрдмол утгагүйгээр урдчилсан таамаг төсөөгүйгээр үнэн магадтай танин мэдэх юм мэдлэгийн юм төрөл үүсдэг юм байна. За энийг бол бид нар буддийн философт йогийн элт мэдл гэж ингэж нэрлэдэг байна нэ. За энэ йогийн элт мэдл бол ерөнхийдөө бол буддийн философт бол мэдлэгийн дөрвөн үндсэн долоон үндсэн төрлийг бол ингэж ялгаж тодорхойлдог. За энэ йогийн элт мэдл гэдэг энэ ойлголт маань болохоор энэ долоон мэдлэгийн төрлүүдээс хамгийн танин мэдхүйн хамгийн дээд шат буюу ингээд дэслэл дээр суурилсан ийм мэдлэгийн төрөл байдаг. За энэнгээрээ бол бусад мэдлэгийн төрлүүдээс ингэж ялгардаг ийм онцлогтой ийм зүйл ахна. За дараагийн нэг нь йогийн элт мэдлэлтэй холбогдож бас яригдах нэг чухал ойлголт бол энэ нэгэн зэрэг оршин байх хуваагдшгүй бодис гэсэн нэг ийм ойлголт байгаа да. За энэ бол та бүхэн бас тэндээс бас харж байгаа байх. За эндээс би нэг хоёр зүйлийг нь тодорхойлтоос нь хоёр зүйлийг нь бол энд хэлье. За энд тодорхойлтон дээр яригдж байгаа тэр хоёр зүйл гэсэн энэ болохоор яг энэ тохиолдолд болохоор йогийн элт мэдл олоод түүний оногдхуун хоёрыг нь бол хэлж байгаа. За мөн түгэл сацуу гэсэн нэг ийм ойлголт бол гарч ирнэ. За энэ ойлголтоор болохоор цаг хугацаа орон зайд бол нэгэн адил үргэлжилдэг буюу харилцан нэг нэгэ тодорхойлдог бодиттой хувиршгүй тогтмол оршиж байгаа зүйл юм а гэсэн ийм ойлголт утга агуулгыг бол энд илэрхийлж байгаа. За тэгэхээр энэ йогийн элт мэдл олоод нэгэн зэрэг оршин байх хуваагдшгүй бодис хоёр гэдэг бол за ижил төвшөнд харилцдаг буддийн танин мэдхүй онолдог аналог ойлголтууд юм а гэж ингэж хэлж болох юм а. За одоо бүгд ингээд итгэлийнхээ үндсэн юр орой сэдв рүү орё. За ингээд би энэ хоёр дагсалд шинжилгээ хийхдээ бол ийм таван зүйлийг бол гаргаж ирье гэж ялгаж үзэж болох юм а гэж ингэж гаргаж ирж байна. За энэ бол нэгдүгээрт бол нийтэр хүлийн зөвшөөрч байгаа иш буюу энэ хилэлцэн буй асуудлын гол их сурвалж нь юу байдвэ гэдгийг ингэж эхлээд тодорхойлъё гэж ингэж үзсэн. За дараагийн нь болохоор энэ
Аван Балдангийн эсрэг байр суурь нь юу байна вэ? Энэ дагсалдах эсрэг байр суурь нь эсрэг тал нь юун дээр суурилаад байгаа юм бэ гэсэн энэ үзэл баримтлыг бол тодорхойлгохыг оролдоно. За мөн ингэснийхээ дараагаар Аван Балдан өөрөө тодруулах хийгээд шинээр тайлбарласан баримтууд нь юу байна? Өөрөөр хэлэх юм бол эргэлзээтэй баримт үндслүүд нь юун дээр оршиж байгаа юм бэ гэдгийг нь бол авч үзнэ. За дараа нь болохоор Аван Балдан өөрийн үндслэлтэй үндслэгээ болгож дэвшүүлж байгаа иш баримтууд нь юу байна? За энэний дараагаар Аван Балдангийн яг өөрийнх нь үндсэн үзэл санаа, байр суурь нь юу байгаа юм бэ гэдэг ийм хэдэн асуудал дээр бүгдээрээ товчхон ингэж ярилцсна. За тэгэхээр эсрэг байр суурийг илэрхийлж байгаа энэ хоёр талын нийтлэгээр хүлэн зөвшөөрж байгаа иш нь их сурвалж нь болохоор Дармакиштийн Брамана Варчика буюу шалгалтын тийм тайлбар гэсэн энэ юу байгаа шастер байгаа. За тэгээд энийг энэ шастер дах их оюунтан бээр мөнхөө үдсэн төдийхнөр хамаг зүйлийг магдлан үлдмө гэсэн энэ иш бол энэ хоёр талын хоёлынгийнх нь үндсэн иш болж байгаа маа гэж ингэж энэ цохол дээрээс нь бол тодорхой харагдаж байна. За тэгэхээр энэ хүү энэ иш их оюунтан бэр гэсэн энэ хүү энэ ишийг хэрхэн ухаарч тайлбарлаж байгаагаас улбалаад Афган Балдан болон түүний эсрэг гэсэн хоёр байр суурь ингэж энэ дээр бол үндэслэгдэж гарч ирж байгаа юм байна гэж ингэж бол харагдаж байна. За дараа нь Афган Балдангийн эсрэг байр суурь. За энэ дээр бол яг энэ дагсал дээрх юуг ингээд тавьчихсан байгаа. Эндээс бол та бүхэн бол харагдаж байгаа бах. За өөрөөр хэлэх юм бол энэ эсрэг байр суурь нь яг юун дээр үндэслэгдэж байна? Ямар үзэл санаан дээр үндэслэгдэж байна гэх юм бол энэ тийм болгоогчийг мөнхөөс хэмээн элтэд онох сургам хутагтын элт мэдл нь тийм болгоогчийг үсгийн сацуу магадлана гэж байгаа. За мөн йогийн элт мэдл мөн л юм бол өөрийн оногтхуунтайгаа нэгэн зэрэг оршин байх хуваагдчихгүй бодс бүхнийг элтэд онох ёстой болж таарч байгаа. За ингээд эндээс ямар зүйл гарч ийнэ гэх юм бол энэ их оюунтан гэдэг нь бол йогийн элт мэдл муу юм а гэсэн ийм Афган Балдангийн энэ эсрэг байр суурь яг энэ дээр ингэж илэрч гарч ирж байгаа. За энийгээ болохоор энэ Гүнчин Жамшадвийн оюун ухааны шинжилэл за мөн Бэлэг Баримтын 8 дугаар үеийн сурах хүч гэсэн ийм их сурвалжууд дээр тулгуурлаад энэ их оюунтан бээр мөнхөө үзсэний төдийхнөр хамаг зүйлийг магдлан үлдмө гэсэн энэ ишийг бол гол үндслээ болгож энэ эсрэг тал нь өөрийнхөө байр суурийг ингэж илэрхийлж гаргаж ирж байгаа. За тэгэхээр энэ энэ дээр болохоор энэ Жами Шадоу энэ саяны дурдсан энэ оюун ухааны шинжилэл болоод энэ 8 дугаар үеийн сурах хүч гэсэн энэ цохолуудтай болохоор тийм тайлбар болоод өөрийн тайлбар зэрэг их гэсэн энэ их цохолуудын иш баримтаар бол нотолсныг бол Афган Балдан бол зөвшөөрсөн. Тэгээд давхар магдлаж үзсэн байгаа юм. Яг энэ юугийн тагслыг нь бүтнээр нь ингээ харах юм бол энэ бүх баримтууд нь бол энэ дотор ингээ байж байгаа. Тэгээд ингээд хүлийн зөвшөөрсөн тэгсэн ч гэсэн бол бүхэлд нь хүлийн зөвшөөрөх боломжгүй юм а гэсэн ийм үндслэгийг бол дэвшүүлсэн байгаад байгаа. Өөрөөр хэлэх юм бол энэ их тайлбар болоод тийм номлол хоёртаа бол тохирохгүй байна гэж ингэж Афган Балдан ингэж үтсэн байгаад байгаа. Тэгэхээр энэ их оюунтан гэдэг нь бол тийм номлолд өгүүлснээр болохоор хутагт бодгол мөн харин их тайлбарт өгүүлснээр бол зохис тухайн хүчээр буюу энэ зохис тухайнд мэрэгчсэн мэрэгд буюу энэ эгэл төрөл хийтнийг болохоор энэ их ухаантан гэж ингэж хэлнэ гэж энэ тийм номлол болоод их тайлбарт бол ингэж байна гэж Афган Балдан ингэж өөрийнхөө эсрэг үндслэлийг бол энэ дээр ингэж гаргаж ирж байгаа. Хэдийгээр энэ тийм номлол их тайлбар хоёрын ёс хоорондоо зөрж байгаа ч аль алинд нь бас их оюунтныг йогийн элт мэдл гэж заагуугүй байна гэсэн ийм үндслэлийг бол Афган Балдан өөрөө гаргаж ирж тавьж байгаа. За тэгэхээр ингээд цаашлаад ингээд авч үцэх юм бол энэ тийм номлол болоод их тайлбар замун жамын шадуу гурийн байр суурийг нэгэн зэрэг хүлийн зөвшөөрөх боломжгүй. Яагаад гэх юм бол худагт бодголт йогийн элт мэдл байхыг буддийн дөрөв тогтсон таалд зөвшөөрдөг боловч зөвхөн эгэл төрөл хийтэнд йогийн элт мэдл байхыг гагцуу хэтрүүлэгч төвзлийн ёсонд л хүлийн зөвшөөрдөг. Гэтэл энэхүү энэ их оюунтны сэдвийг зохис ухааныг дагагч судрын аймагтны ёсонд л
хэлцэж байна. А тэгээ ийм эс бол агуан балдан энэ дээрх үнслийг бол бүхэлд нь бол зөвшөөрөөгүй байгаа юм аа. За ингээд дараагийн нэг сэдв рүүг ороход бол энэ афган балдын энэ дэвшүүлсэн энэ өөрийн энэ үндэслэлтэй ямар их сурвалжийг тий баримтлсан бэ гэсэн энэ асуудал бол байгаа даа. За энэ дээр болохоор тонилох мөрийг тодруулагч дэрд тийм номлол буюу энэ тарлам шээ намдал намдал тарлам салжид гэсэн энэ их сурвалжийг бол сурвалжид бол тулгуурласан. За энэ их сурвалжид бол юу гэж хэлсэн бэ гэх юм бол за энэ их оюутныг бол хутагт бодголт гэж үзсэн. Эртний энэтхэгийн сэтгэгч Девяндра Бутхигийн байр суурийг Жалцав Дарамринчин зөвшөөрсөн байна гэж. За тийм тайлбарын их тайлбар буюу энэ намдал тэгчэнд бол харин юу гэж өгүүлсэн байна вэ гэх юм бол энэ зохис тухайн хүчээр бодсын ахуй ёсонд атгахлыг тасалж чадах мэрэгдийг их оюунтан гэж өгүүлнэ гэж ингэж хэлсэн байгаа. Өөрөөр хэлэх юм бол энэ Дарамринчингийн эсрэг байр суурийг ингэж энд юунд тийм тайлбарын их тайлбарт ингэж илэрхийлсэн байна. За хин аван балдан бол энэ ялгаа зөрүүг бол гаргаж ирэхийг бол үндслэлийнхэн бол гол зорилго бол болгоогүй харин их оюунтны талаарх жамин шадв болон түүний үндэслэлд суурилсан нөгөө байр суурь нь тийм номлол их тайлбарын иш баримттай зурж байгаа юм шүү гэдгийг бол афган балдан бол энэ дээр ингэж гаргасан байна. За энэ дээр үндэслээд энэ афган балдангийн йогийн элт мэдэл болоод түүний оногдхууны талаар бол үзэл баримтлалыг бол дараах байдлаар бол гаргаж ирж болох юмаа гэж ингэж үзэж байгаа. За өөрөөр хэлэх юм бол энд нэгдүгээрт нь бол тийм болгоогчийг мөх бус хэмээн элтэд оногдох сургам хутагтын йогийн илт мэдэл нь тийм болгоочийг үзэх боловч магадлахгүй. Яагад гэх юм бол йогийн илт мэдэл мөн юм бол өөрийн оногдхуунтай нэгэн зэрэг оршиг байх шин байх хуваагдашгүй бодис бүхнийг илтэд оных албагүй. Их оюунтан гэдэг нь бол йогийн илт мэдэл бус юм а гэж ингэж авган балдан ингэж үтсэн байгаа. За энэ талаарх бол гүнчин жамин шадвын оюун ухааны шинжилэл бэлэг баримтын 8 дугаар үеийн сурах бичгийн баримтууданд бол түүний үзэл биш юм шүү харин урдын мэрэгдээх нь даллын дагуу бичсэн юм байна шүү гэдгийг ингэж авган балдан энэ дээр бол ингэж гаргаж ирсэн байна. За мөн хоёрдугаарт бол Дармакиртийн тийм тайлбар болон гэлэг болсонгийн их тайлбар элтийн бүлгийн тайлбарт зэрэг тулгуурлаад хуран үүдсэн юм байх юм бол за чод гэдэг тийм ингээд чод гэд ярьдаг энэ бол x хувьсагч буюу дурын утгыг илэрхийлж болох ийм бүдний философи ийм ойлголт. За энэ чод болоод энэ чод мөхөөс хоёр бол нэгэн зэрэг оршин байх хуваагдчихгүй бодос мөн байх албатай гэсэн энэ онлын суурь зарчмыг бол томьёолсон байгаа даа. За ингэснээрээ бол Жалцав Дарамринчингийн тонилох мөрийг тодруулагч за мөн гүнчин жамин шадвын оюун ухааны шинжилэл 8 дугаар үеийн сурах бичиг зэрэгт бол тулгуурлаад орон цаг чанар альнаас хамаарсан ч нэгэн зэрэг оршин байх бодис ба нэгэн зэрэг оршин байх хуваагдчихгүй бодис хоёр нь нэгэн утгатай гэсэн энэ онлын суурь зарчмаа бол орон цаг чанарын утгаар бол тодсгон ингэж лавшруулж ингэж гаргаж ирч томьёолсон байна. За үүнээс үндэслээд тийм тайлбар болоод 8 дугаар үеийн сурах бичгийн ишийг шинээр тайлбарлах замаар за мөн тийм болгоогч хийгээд тийм болгоогч мөх бус хоёр нь нэгэн зэрэг оршин байх хуваагдшгүй бодос мөн гэж. За мөн тийм болгоогч нь тийм болгоогч мөх бус хэмээн элтэд онсон сургам хутагтын йогийн элт мэдлийн үзэгдэхгүй бишээ мөн гэж бас ингэж агван болдон ингэж тодорхойлж гаргаж ирсэн байна. За ингээд дагслийнхаа төгсгөлийн хэсэгт тийм болгоогч нь сургам хутагтын йогийн элт мэдлийн үзэгдэхгүй бишээ мөн боловч түүний эдлэхгүй бишээ бусцыг гэсэн ийм дүгнэлтийг бол агван болдон дэвшүүлэн тавьж гаргажээ гэж ингэж хэлж болохоор байна гэж үзэж байна. За ингээд анхаарал тавьсан та бүгэнд баярлалаа.